За, сайн байцгаана уу? Манайхаа ингээд Жимсэгийн блогийг үздэг, хүлээдэг та бүхэндээ маш их баярлалаа. За, намайг өстой хамгийн түрүүнд уучлаарай гэж хэлье. Яагаад тэгэхээр дэлгүүр ойр дөрөөс орсонгүй. Яг үнэ ихэд сар орсонгүй. Хоёр аялын блог оруулаад, нөгөө би чинь Вашингтон DC яваад нөгөө аялын блог хийгээд, тэгээд нэг нь болохоор хамгийн ихнийх нь ингээд нэг 8 одоо үзэх ёстой газрыг үзүүлээд, хоёрт нь болохоор яг бүтэн бүхэл бүтэн өөрийнх нь блогийг оруулаад, аялын блог оруулаад, тэгээ маш их ядарсан. Аялна гэдэг чинь ер нь баг ингээл амар зугаал биш юм билээ шүү. Миний хувьд бол ингээд зураг аваад юмаа үзээл юм амар нөгөө ядарсан. Тэгээ хурж ирээд нөгөө аялын блогоо хийх гэсэн чинь айгүй ол дүрс авцсан болохоор нөгөөтөндөө төөрөөд 3 хоног монтажн дээр юу ч одоо хөдлөхгүй яг суугаад ингээд ядраа, тэгээд 7 хоног өнжөөд ингээд нэг мэдсэн чинь 21 хоног өнгөрчжээ. Энэ дор байгаа subscribe чи дараараа, мөн Жимсээс блог гэж Facebook page байгаа. Тэрийг минь follow хийгээрэй. За, юу ч гэсэн олон юм нуршаад яг уу дэлгүүр рүүгээ явцгаая. Хурж ирээд яг хэсэг хугацаанд дараа яг энэ газараа хурж уулзцгаая. Ингээд блогоо үргэлжлүүлцгээе. За, манайхаа дэлгүүрдээ ороод ирсэн. Тэгсэн чинь маш том дэлгүүр байна. 3 өдөр бүр 50% бүх бараа хямдард юм байна. Чинь 8 доллар юм, 4 доллар болдог чинь бүх юм 50% хямдард юм байна. Өнөөдөр болохоор энд яг 2 өдөр байгаа. Тэгээ маргааш хүлээн, тэгэхээр бас миний цаг зав юу гэж хэлээ, яах вэ? Одоо өнөөдөр ингээд ямар ч юм дэлгүүр хийсэн. Маш олон юм байна бүр. Маш их юм байна. Би бүр тэсэж чадахгүй, одоо ингээд цөмөрөө блог эхлүүлцгээе. Энэ дэлгүүрт маш олон хугацаанд би та бүхэнд бүгдийг нь харуулах хичээ. Цүнх гэхэд айгүй олон төрөл бүс, хүүхдийн хувцас, гоё маш олон төрөл тоглоом бахыг, хүүхдийн тоглоом, хөөх хөөхөн тоглоом, би танд тоглоом бас харууллаа. За, гутал маш олон төрлөө байна. За, ямар ч ингэж блогоо эхлэх дэлгүүр дээр дэлгүүрээ хэсцгээе. Тэгээд зуны улирал мэдээж нэмгэн сайхан өнгөлөг хувцас авъя гэж бодож байгаа. За, ингээд надтай цаг байгаараа. Жимсэгийн блог яг одоо эхлэж байна. Юу бүх нэрээстэй янз янзаараа байна бүр нэрээ. Өнгө, өнгөлөг, саатай, саагүй гэд бүр янз янзаараа байна. За, ямар шинэ жилд оролцож байгаа юм шүү дээ, тий. 3 доллар 99 гинэ. Ингээ явбал өнгө нь их гоё юм, цагаан өнгөтэй. Тэгээд энэ хараа, дээгүүр юм гар хийцээр ингэсэн чимгэлтэй юм. Тэгээ ардaltaа юм цахилгаантай. Тэгээ цахилгаантай. Forever 21 гинэ. Одоо та нартай би зөндөө одоо пижак үзэл үзээ амар гоё пижакууд байна. Тэгээд ёо би толгой ирээд бүр ямар пижак сонгох вэ толгой ирээд шүү. Ингээ үзцгээе пижакууд юу вэ үзцгээе. За манайхаа энийг харлаа энэ пижак. Гэхдээ одоо пижак гэхэд хэцүү энэ чи пижак биш. Одоо болтой гэх юм ааш. Нэг гоё яваасаа. Надад жоохон томд чинь жоохон эм ажмаар өмсдөг хүнд бол гоё зүгх юм байна. За ийм пижак костюм байна да. Маска заавал зүүгээд маск зүүдэглээ уучлаарай гэдэг масктайгаа л тавих хэрэгтэй. За энэ Calvin Klein-ийн пижак нь өнгө нь бол яв ягаан өнгийн пижак байна. За энэ Anna Taylor-ийн гоё пижак байна. Тэ. За өнөөдөр чи өстө модель болох мөрөөдөө би гэж баахан авсан юм. Юу энэ материал страт ямар гоё юм бэ? Амар гоё материалтай. Хүүх стандар янз юм. Загвар маг. Надад жоохон томдоод байна. Жижиг нөгөө л. Жижигхэн болохоор баахан пижак үзтээ. Тэгээ одоо өөр тасаг руу явцгаа. Өөр юу авч болохгүй те. Энэ нөгөө нэг газ брендинг даашин зэн. Яа нөгөөх нь болохоор ийм дресс оллоо. Тэгээд яг бүхэн дээр ингээд ийм зөөлөгчтэй ингээд мөртөө. Oh my god. Oh, oh, за энэ бас их таарсан. Жижиглээд байгаа юм байна. Аваа том хөхтэй юм шиг. Үнтэй таарсан. Тус нэг хөөх юм. Өнгөн. Арт нь жоохон урт. Артлын жоохон урт юм загвартай юм байна. Тэгээ ийм дресс нь 699 гинэ. Ямар байна? Ямар нэг юм хагарах шиг боллоо сая. За өстө үнэхээр хөөх юм байна энэ. Хүүхдээ хувцсан бас янз янз дээр байна дөө. Миний хажуугаар хүүхдийн ганган хувцас хараа. Ямар хөөх юм бэ энэ хараа. Өстө хөөх. Тийм хөөрхөн охтуудын юм зөндөө. Энэ яасан хөөрхөн юм бэ? 499 гинэ. Айгүй гоё материалтай. Яа үнэхээр гоё юм аа. Тийм гоё юм 499 гинэ хүүхдийн хувцас. 899 гинэ нараа. Аа өстой гоё бүх хараа энэ айгүй мундаг материалтай мун сайн материалтай. Хүүхдийн хувцас янз янз байна. Өстой гоё юм а тийм Монголд байсан бол айгүй гоё дулаах юм а. Энэ доторх материал нь харлаа юм зөөлхөн. Өсөд 899 гинэ. Энэ араа. 2 кремата. Хүүшээ энэ бүр гараад өгсөг үү. Oh my god. Энэ ямар гоё кофтэг вэ? Үшээ. Тэр яах вэ? Энд чи одоо 100 бистэй. Би яагаад дандаа ингэж 100 болохоор өвлөө уснархаад байдаг юм бэ? Ямар балаа юм бэ? Үшээ, даашнс майснс руу явъя гэх үү? Уус нь айгу загвар айгу гоё юм хараа. Даун материалтай айгу сайн загвартай. Айгу гоё материал нь тэгээ загварын хувьд айгу гоё юм аа. Тэгсэн чинь том юм. Их том юм. Энэ бол нэм арьснаар өмсдөг хүнд бол айгу гоё цогц юм байна. Энэ хэр харагдчих юм манайхаа. Гоё юм. Энэ ард айгу гоё аяа яваа болохоор бүжгэлээд байгаа байхгүй юу? За бас айгу олон хувцастай юм аа. Йоо ямар ядарч. Би тэгтээ нэг хэдэн хувцас авлаа. Тэгээд удахгүй студи дээр очиод тэгээд үзүүлье л гэж бодчих. Тэгтээ шуналтай юм аа бас дахиад өөр юм үзэх гээд ингээд шуналтаад яваад байгаа. Уул нь ингээд зогсож болно шүү дээ бас тий. Тэгэд эмэгтэй хүн чинь тийм биш юм тий ингээд ерөөс хамахгүй. Одоо жишээ нь ингээд энэ дээр ирээд ингээд үзэх гээд байж байгаа байхгүй юу? Амар шуналтай. Энэ эмэгтэй хүмүүс байдаг юм уу эсвэл би ганцаар юм шуналтай байгаад байна уу? Тий. Магадгүй би ганцаар байж магадгүй шүү. Би тийм юм жоох угаасаа хувцсны солиотой байсан. Тэгээд бага хта. Багийнхаа нөгөө хувцсны яг юм солиотой байсныгаа дараагүй улмаас одоо өнөөдөр ингэ хувцссан байдалтай байж байна. Миний өвчин. Энэ их гоё цамц юм аа. Энэ хараа. Энэ дээр ийм гоё. Уяата их загварлаг гоё цамц юм. Энэ цамц их гоё энэ хараа. Ингээ гурван ийм нэг онгорхоор нөхтэй ийм удаан цамц байх юм. Энд орж ирээ 3 цаг болсон байна. Тэгээ ямар ч байсан гэр лүүгээ явж үзье. Яг намайг юу юу авсныг та нарыг сонирх. Маш том дэлгүүр юм байна оо. За ингээд гэр лүүгээ яваад та нар намайг юу авсныг сонирхъя. Ингээд гэрт уулзцгаая. За ингээд дэлгүүр рүүгээ яваад ирсэн. Ямар ч 4-5 хувц авлаа. Үшээ манай энд бүр ингээд нөгөө халууны улирал эхлээд одоо 100 болоод 104 франк гэдэг чинь Монголын цагаар 40 гараад хүрээд гараад ирсэн чинь нөгөө машина яжаад наран доор, модны доор мөр тавиагүй зүгээр ингээд тавьчихсан чинь бүр дукко заяа гар шир бүр халууцаад баг шардаж аллах төглөө. Арай гэж гэртээ ирлээ. Ямар ч энэ хэдэн юмыг авлаа. Тэгээд өмсч үзцгээе. Би бол 5 гоо таагдана гэж бодож байна. Used хувцас гэдэг бол ийм муухай хувцас биш юм байна тий. Гэж та бүхэн ойлгох баха. Тэгээ миний хэлэх гээд байгаа санаа ерөөсөө байгальтгаа хайрлаа, мөнгөө хэмнэе тий, усаа хэмнэе. Тэгээ бас өөрийнхөө сайхан фэшнийг олж авъя гэдэг ураатай л би ер нь энэ блогийг хийгээд байгаа шүү. За олон юм нуршаад яах вэ? Ерөөсөө бидэрт олон юм нурших хэрэггүй. Зүгээр юу юу авсан, жимсээ чи юу юу авсан, ямар хувцас авсан, хэдээр авсан гэдг нь сонирн болохоос миний энэ олон ярьдаг бол сонир биш ээ. За ингээд хувцас өмсөцгөө. Oh my god, look at me. За наа харцгаар хөөе. Oh my god, нөгөө нэг пижак чи ийм заяа. Rene Roman гэдэг ийм брендийн хувцас юм байна. Итали улсад үйлдвэрлэсэн юм байна. За энэ пижакийн хувьд болохоор ийм полиэстер материалтай бид ийм эвтэйхэн юу юм бэ? Унаж өгдөг материалтай юм байна. Дотроо мэдээж ийм дотор тал нь бас ийм силкийн материалтай. За ингээд 2 крематай юм байна хараа энэ хараа. 2 кремата, ингээд кремата. Тэгээд бэж өнгийн за мөр бол үнэхээр тасархай юм байна. Энэ мөр майгүй гой мөртөө ийм юм байна. За тэгээд эндээ ингээд товчтой дотор талдаа ингээд нууц ийм 3 товчтой ингээд дотор талаар 3 товчтой эндээ бүстэй юм байна. Ингээд сайхан сулхан урдуураа бүслээд Яг үнэндээ би бол нэг пижакт нэг тийм амар ингээд пижак өмсдөг хүн биш заяо. Би чи жоохон юм baby царайтай болохоор пижак мижак өмсөөрөө жоохон авгаа шаарддаг гэж өөртөө жоохон тийм хүү бодоод идэг байсан байхгүй юу. Тэгсэн чинь би чи амар лаг эмэгтэйлэг амар тийм лаг ани харагдаад байгаа юм шүү. Одоо амар лаг аниалаг харагдаж байна уу? Энэний үнэ нь болохоор ерөөсөө 8 доллар 99 цент. Гэт дараагийн хувцас өмсч үзцгээе. Зан зара зара зан зан. Цан за дараагийн хувцас маань болохоор энэ ирээн шото хүн 5 метралтай энэ бие дэвтэйхэн хөнгөн тэг чөлөөт цагаараа өмсөл зохимжтой юм цамц авлаа. Энэний брэнд нь болохоор Banana Republic гэдэг брендийн цамц байна, шото цамц байна. Хүн 5 метралтай улаан за хөх хар өнгийн юм те юм шото юм байна. За мэдээж S size 4 доллар 99 центээр авсан энэ цамцыг урдуура товчтой. Тэгээ Banana Republic гэдэг брендийн цамц байна да. Ийм байна да. За ингээд дараагийн хувцас өмсч үзцгээе. За энэ өмдийн болохоор 5 метралтай. За ингээд ийм саатай ийм өргөн судалтай өмд байна. За урдаа ингээд бүстэй. Тэ ингээд юутай юм бэ? Ингээд хөөрхөн юм конофтой юм байна. Ингээд тэнтэлтэй бас кромото. Энэ дээр ч нэг ус сүрхий юм загварлаг юм артал матлаараа ингээд өндөр суудалтай тий. Тэгээд ийм өмдийн доогуур нилээн урт. Тий доогуур нилээн уртаараа өндөр өсгөдөө гутлан дээр өмсвөл ингээд доогуураа сайхан ингээд сэвэлзээд ингээд явах юм байна. 3 доллар 99 центээр авсан. За за дараагийн хувцас өмч үзэх үү. Он ийм өнгийн пижакыг юу бүтээн ингээ хосоор навлаа. За энэ хосоор нь болохоор 14 доллар 99 центээр авсан. Тэгээд энэ болохоор маш загварлаг юм байна. Энэ пижакын хувьд доогуураа ингээд бөөрөнхий ингээ ийм эсгүүртэй ингээ оруул эсгүүрээр ингээ эсгүүртсэн. За ингээ хоёр товчтой. За юбкны хувьд болохоор ингээ сайхан дээшээ юу юм бэ? Ингээд дээшээ судалтай. Айгу өндөр судалтай юм байна. Юбкны хувьд болохоор тэгээд ингээд доогуура дээгүүр ингээ юу пижака тавьчихна. За пижакны хувьд болохоор надад бүр яг таарч яг миний гулгын хэсэг таарад яг надад перфект зохиж байна. За мөр бол яг таарсан байна. Энэ пижакны хувьд болохоор материал бол бас айгүй сайн юм байна. Дээрэс нь юу юм бэ? Ямар ч урагцсан нөгөө юм хуучин хувцас гэж бол харахгүй мэн. Та нараа дотор тал нь ийм мундаг. Бас ийм гоё. Дотор тал нь айгүй сайн материалаар дотор талаа хийсэн юм байна. Юбка хүртэл ингээ тарийн ногоон ийм юугаар дотор талаа доторсон байна. Ингээ хоёр товчтой. Ингээ ийм хоёр товчтой. Ийм пижак авлаа да. Артлаа аргашаа эргэж харуулъя. За артлаасаа болохоор ингэж харагдчихээн. За энэ пижакыг авлаа. Цэсэн. За хамгийн сүүлийн хувцас. За хамгийн сүүлийн хувцас маань нөгөө даашинз байна. За энэ даашинз бол үнэхээр маш хөөрхөн даашинз байгаа. За энэ хараа даашинзын хувьд болохоор нэлээд урт өвдөгнөөс жоохон өвдөг жоохон давсан маш баг зэргийн давсан. За ийм цагаан өнгийн даашинз байна. Энэгээр ингэрээр ийм торон оруулах та. За мөн ингээд энэ оруулалт нь бүгд ийм цэцэгтэй. Ингээ маш гоё даашинз байна. Үнэхээр эмэгтэйлэг аяг фигүрний нам харагдав. Би ер нь аягүй гоё харагдаад ам шүү. Фигүрний лаг эмэгтэйлэг. За энэ хараа энэ хараа ингээл ийм тортой доогуура. Ийм даашинз авлаа хардаа артал нь аягүй гоё. Ийм даашинз авсан. 8 доллар 99 центээр ийм гоё даашинз авлаа. Та нар таалагдчих гин үү? Мисс блогоо дэмжиж subscribe, follow хийгээрэй. За ингээд дараагийн дугаар хүртэл